Сэлэнг налах дүүрэх тогтвол орц сургуулийн алгуулч өнөөдрийг хүртэл олдоогүй байна. Хойд эцэгтэй зодуулж, эрэмтгэлүүлсэн, хүчндүүлсэн, тамлуулсан гэд хүүхэдтэй холбоотой сэртхийлгэн мэдээнүүд ар араасаа цуурлаа. Иргэд олон нийтэд ч яллийн хатуу бодлого байх ёстойг сошиал орчинд болон янз бүрийн байдлаар илэрхийлж эхэллээ. Цаазын ал сэргийг асуудалч дуулдаж байгаа. За энэ асуудалд хууль тогтоох дээд байгууллагын гишүүд ямар байр суурьтай байгааг одоо хөргий. Нийгэмд одоо айдас төвшөөр тохиолсон юм үйл явдлууд олон болж байна л да. Тэгээ тэр дундаа энэ хүүхдийн хүчирхийлэлтэй холбоотой, тэгээ гэр бүлийн одоо нийгэмд болохгүй байгаа зохисгүй энэ хүлээлтүүдтэй холбоотой энд асуудал дээр би хууль эрх зүйн орчныг чангалах ёстой л гэж бодож байна. Тэгээд ер нь бол одоо Монголын засгийн газар 16 онд гэр бүл хүүхдийн агентлаг бий болголоо шүү дээ. Тэгээ ер нь төрийн бодлогын төвшөнд хүүхдийн сайн сайхны төлөө үйл хэрэгүүд бол зөндөл болж байна. Харин нөгөө талаараа юм нийгэмд зохимсгүй зохисгүй босромог юм одоо хууль бос үйлдэл газар авчгаад бол яаралтай дүнэлт хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бүр дайлангуяа эмгтэй гишүүд өөрсдөө нийгмийн мандалайлаад, улс төрчдөө мандалайлаад, гишүүдээ мандалайлаад яа шаардлагатай одоо хууль эрх зүйн орчин зохицуулт хийх ийм боломж усны төлөө бос нэлээ шуурхаж ажиллах нөхцөл үүсэж байна гэж ингэж харж байгаа. 16-наас эхлээ 17 оны төсөөс эхлээ шинэ агентлаг бүрдэж бий болсон. Тэгэхээр одоо зайлшгүй тийм төсөө санхүү хэрэгтэй. Тэгээд одоо эн чинь өөрөө аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хэлцгээ хуучин ганц хүүхдийн төлөө хэлцсээс юм бол одоо гэр бүлийн хэмжээнд залуучуудын хэмжээнд эмэгтэйчүүдийн хэмжээнд нийгмийн олон салбар чиглэлийн хэмжээнд энэ төсөө санхүүгийн хуваарьт оронтой нэмэгдэх гээд ингээ асуудлууд үүсэж байгаа учраас зайлшгүй 6 тэрбум 8 тэрбум маань нэмэгдүүлэх шаардлага үүссэн. Энэ 19 оны төсөв дээр нэмж 2 гаруй тэрбум төгрөгийг нэмэгдүүлсэн нь өөрөө энэ нийгмийн одоо тэр дундаа энэ хүүхэд эмэгтэйчүүдийн хүчирхийллээс хамгаалах, уршлан сэргийлэх энэ арга хэмжээнд бас одоо нэлээд олон төсөв хөрөнгүүдийг тавьж төлөвлөсөн. Тэгээ энэ маань өөрөө ерөнхийдөө аймгийн цагдаагийн байгууллагатай, хууль хяналт хүчний байгууллагуудтай бас одоо гэр бүлтэй энэ хүчирхийлэлд бий болох энэ айл өрхүүдтэй одоо хамтарч ингэж ажиллах, энийг бас уршлан сэргийлэх, хүүхдийн эрүүлэн сайн сайхны төлөө бас одоо ажиллаж байгаа бүх төрлийн байгууллагууд хоорондоо уялдаа холбоогоо сайжруулж нэгдэх ёстой байгаа юм аа. За нэгдүгээрт одоо хамгийн одоо үн цэнтэй зүйл болсон боловсролын системдэр бид нар ер нь энэ нийгмийн эдэнсгийн шилжилт үед алдаа гаргасан байна гэдэгт одоо улам тодорч ирж байна шүү дээ. Хүний айлт багаас нь тэр зөв хүмүүжлэх, зөв нийгэмшүүлэх, зөв хүн болгох тал дээр л алдсантай холбоотойгоор нийгэмд ийм сөрөг үзэгдлүүд орой үед ихсэж байгааны толботой болов гэсэн нэг талаас. За хоёрдугаарт мэдээж хуулийн эрх зүйн бодлоготой холбоотой. Бид нэг одоо хэлсээр хилмэгдээд одоо цаатар ял авсан юм тохиол байсан л да. Энэ өөрөө хит их том зүйл болж үүний үр дүнд одоо 100 ал орчныг нэр чөлөөлөх ийм эрх зүйн очинтой болчихсон. А гэтэл өнөөдөр нөхцөл байдал ямар байна гэвэл хуулийн бодлогын нэлийн чангатах шаардлага байгааг л харуулад байна шүү дээ. Тэгэхээр альва юм дандаа тийш эерэг болон сөрөг хоёр тал гарч ирээд байгаа. Нэг хүний асуудлаас болоод 100 ал орчныг өршөх, өршөөлийн хөлтөө болчихсон. Тэгэхээр хуулийн бодлого дээр дахиж эргэж ярих хэрэгтэй. Альва юм чинь нийгмийн цаг хугацаа гэж байдаг. Жишээл манай нийгэмд бол энэ цаг хугацаа болсноо болоогүй юу? Цаазын ялыг одоо хүчингү болох цаг мөн байсан уу биш вэ нүү? А жишээл миний бодол бол тэр үед бол энд эсрэг санал өгч байсан. Монгол улс цаазаар авах ял тодорхой бас энэ шилжилтийн үеийг дуустал хадгалж явах хэрэгтэй байна. Жохон тийм хатуухан шиг хатуу хуулийн бодлого хэрэгжиж явахгүй болохгүй нэ гэдэг. Тэгэхээр тэгэл шийдэл нэг иймэрхүүл байгаа юм да бод байл. Ахаал босрлого анхаарах, ахаал хүүхдтэй руу бид анхаарах. Босрлын салбарт бүх төрлийн хөрөнгө оруулалтыг сайн төлхөө хийх. Тэг хамгийн гол үндсүүл болсон тэр хүн ёсны асуудал, хүний тухайн асуудал, ёс зүйн асуудлаа бид жохон орхигдуулсан асуудал шүү дээ. Тэгэхээр их хурл дээр бид нэг хилцж таарна. Олон түмний нээлттэйгээр олон түмэндээ зориулаад бүх үйл явцыг ярьцгаан шүү дээ. Тэгээд судалгаа хэрэгтэй. Ямар одоо энэ хугацаанд гэмт хэрэг үүлдэгдв? Үүнээс гэрчтэй онцгостой байна. Тэрний учир шалтгаан юу вэ? Нийгмийн шалтгаан юу вэ? Хүний одоо хувь чанартай холбоотой байна уу?